Нэг түүх ярьж өгье. Манай байранд нэг шоучин гар байдаг байв. Мэдээж би нэрийг нийлэхгүй. Болтоо гэд нэрлэлт хийлдэ хэдүүлээ. Болтоо бол өдөр алгасахгүй шоудж арих дарс аль бүхнийг гүйцээдэг эр. Аав ээжийнхээ буйнаар туйлж байгаа тэр шүү дээ. Байрныхаа бусад шоуч дадаж ээлтэй. Ганс нэг юмний мөнгөн дээр царай алдахгүй. Манай ааваргууд шаардвал болтоог л царай алдана. За тэгсгээд бид ч эхнэр хүүхэд аж амьдралаа дагаад шоу нарганаас хөндөрсөн. Манер харин эхнэр авахгүй шоу даад л яваад байлаа. Миний хувьд хөдөө хэдэн жил ажиллаж амьдраад буцаж дошин дээрээ ирдэл манер авгаа авч бүр том болсон хүүхдтэй ч болсон байв. Эхнэрийн нээж дүүгэлсэн сайхан амтаа. Чумал ийм үцгэлэн хүлээж хайгаад байж л даа гэж бодохоор харц булаасан амтан. Ээжээсээ асуусан чинь хэцүү нэртэй хүүхэн гэсэн. Гэхдээ өөрхий минь бүсгүй хүнийг засаад авбал сайхан болгүй л яах вэ гэх маягтай. Ер нь бол мань болдоо шоудж яваад бие үнэлгчд сэтгэл алдарч л дээ. Тэгээд аваад суучгаж өөрөө харин засарсан янхан заяаны хань гэдэг юм да. Та нар аймаа амхаадад явбал баруу гисхийгээд эхнэрээ тээвэрч аваад үнсэн. Өнөөхөн ч яг л ирэх муур. За тэгээд удалгүй болдоогийнх маань пижгнэж хэлсэн дээ базар байна. Хэрвэл жодоо нус нулимс бол баг өдөр бүр. Манай аварга бүр гудамжинд арчсан хайртай дүүгэл зүрэ жодож нүдэж элдэж хөн. Өнөөхөн ч сэгсэлзээд өөдөөс нь ан ман. Заримдаа бүр шалтан үсгийн шихуу жодол тоцгоно. Ингэж л манай байр нэг зовлонтой айлтай боллоо. Тэгсгээд тэднийх байраа зараад нүүсэн сураг алдарсан. Харин өнгөрсөн зун биевэр байрны анд мөнөөхөн шоучин болдоотойгоо таарлаа. Хөдөө суман шүү дээ. Хичнээн цогтой сайхан залуу байлаа. Гэтэл харин нүднээс гарсан ядрах уу юм. Өрөвдмөр. Жаал хууч хөөрлөө. Товчхондоо засарсан янхан заяаны хань гэдэг нь худлаа байж. Манай аварга мөнгөний машин биш болохоор хүснээр нь тасгаруулж чадахгүй. Харин нөгөө дүүхэл зүрийн шаардлага өндөр. Мөнгөхгүй бол гараа далуу болчихно. Хит оноод эрэхтэй хууч сунар бүх юм сайжраад ирнэ. Хуучин замаараа шогшиж яваад ирсэн дэр шүү дээ. Харин эхнэрээгээ тогтоохын тулд манай аварга өр тавих болжээ. Ламбард хадгалам зээлийн оршоо гисгийгээд утахгүй сүрсэн гинэ. Ядаж байхад манай байрны 1-р давхар тарьжтай ламбар. Ингэж л тэднийх баларсан байж, тэгж л тэднийх дампуурсан байж. Харин өнөө дүүхэл зүр тэднийхээс цааш та юм гарахгүй гэн мэдээд хэдэн хувцас чамдаандаа жигэж яваад хоёр хүүхдээ жорхоод арилаад өгч. Цааших зовлон гин яриад юу хүү? Мань болдоо одоо хөдөө суман зутруухан амьдарч байгаа. Яагаад энэ түүхийг ярьваа би? Өнөөдрийн манай улсын намд яг л тэр дүүхэл зүрийн өрөөсөн дугуй. Яг л бие үнэлгчийн арайшинтаа итгэж болохгүй итгээд үү. 30 жил биднийг сорж мөлжиж өөрсдийгөө тансаглуулж амьдрлаа. Ардын нам, арчилсан нам, хувьсгалт нам. Бүгд л яг мөнөөхөн дүүхэл зүрийн сэтгэлгээтэй. Бид ч яг болдоогийн замаар бие үнэлгч дүүхэл зүрүүдийг тэжээж тэтгэрнэ өөртөө дампуураад яваад байна. Төр засаг гэж чинь дүүхэл зүр төмөн олон бид гинэн тэнхэн болдоо. Шуудхан хэлэхэд одоо энэ дүүхэл зүрүүд засарахгүй. Мөнгө харуул хинтэж унтаж бөгсөө зарна. Засарсан янхан заяаны хань гэж худлаа. Мөнгөний төлөө юу ч хийхэд бэлэн дүүхэл зүрүүд. Одоо боли цөмөрөө. 30 жил янхан шиг бие үнэлсэн дүүхэл зүрүүдээс сэтгэлээ татаж явъя. Огт өөр хүнд сэтгэл өгч итгэл хүлээлгээд үзье л дээ. Та нарыг ойлгосон байх гэж найдана. Засарсан янхан заяаны хань гэж худлаа шүү. Ан ман махан засраагүй засарахгүй. Тэм юм гэж байдаг байжээ.